Өнөөдөр олон улсын хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн өдөр тохиолоо. Манай улсын хувьд жил бүрийн энэ өдрийг май нэгний өдөр гэж өргөн цар хүрээтэй тэмдэглэж ирсэн түүхтэй. Энэ өдрийн хүрээнд зохист хөдөлмөр ажлын байр сэдэвт нийгмийн түншлэгч талуудын хамтарсан өдөрлөг зохион байгуулагдаж, зохист хөдөлмөр ажлын байрны баталгаа санамж бичих нийгмийн түншлэлийн гурван тал гарын үсэг зурж баталгаажуулсан байна. Монголын үйл төвшин эвлийн холбооны ерөнхийлөгч Амглан Баатар Монголын хөдөлмөрийн харилцаанд тулгамдсан асуудал цөөнг байна. Хөдөлмөрийн үнэлэмж, аюулгүй байдал, эрүүл ахуй анхаарал хандуулах томоохон асуудал болоод байна. Энэ асуудлыг Монголын үйл төвшин эвлийн холбооноос шахаж шаардаад санал тавиад суух биш, шийдвэрлэхийн төлөө ажил олгогч засгийн газартай хамтран ажиллаж байгааг хэллээ. Энэ шийдэхгүй байгаа энэ тулгамдсан олон асуудлыг Монголын үйл төвшин эвлийн холбооноос зөвхөн шахаж шаардаад санал тавиад суух биш, энэ ажлыг шийдвэрлэхийн төлөө ажил олгогчоо урьж, ажил олгогчдоо сануулж, засгийн газартаа сануулж, засгийн газартаагаа хамтарж ажиллах юм шаардлага байна. Тэгээ өнөөдөр энэ май нэгний өдөр үйл төвшин эвлийн байгууллага төв талбайд, орон нутгийн төв талбайд жагсаал цуглаан янз бүрийн тэмцлийн арга хэлбэрийг сонгохоос илүү тулгамдсан асуудлаа хамтдаа яаж шийдвэрлэх вэ гэдэг энэ арга барилыг, энэ ажлын шин эрхлэлийг бий болгох шаардлага чухал байна. Зохист хөдөлмөрийг нөхцөлдүүлдэг олон одоо хүчин зүйлсүүд бий. Тэдгээрийн нэг нь нийгмийн түншлэлийг бэхжүүлэх. Тийм учраас улам Монгол Улсын засгийн газар нийгмийн түншлэлийг бэхжүүлэхийн төлөө, хөгжүүлэхийн төлөө, харилцан итгэцэл бий болгохын төлөө ажиллаж байгаа гэдэг нь та бүхэнд бол хэлхий өгсөж байна. Олон улсын хөдөлмөрчдийн эв санааны өдрийг 1886 оны энэ өдөр Чикаго хотод ажлын 8 цагийн горомд шилжих шаарлаг тавьж зохион байгуулагдсан жагсаал цуглаанаас үүдэн 5-р сарын 1-ний өдрийг олон улсын хөдөлмөрчдийн эв санааны нэгдлийн өдөр болгон тэмдэглэх болжээ. Хөдөлмөрлөх эрхийг хамгаалахын төлөө эвлэлт нэгдэг энэхүү баярыг дэлхийн 186 орн өнөөдөр тэмдэглэн өнгөрүүлж байна.